Одоо рок хөгжмөр бол илэрхийлж болохгүй юм бол байхгүй. Тэгээд дээрэс нь ялангуяа амар хүчтэй тийм зэвсэг болж чаддаг гэж боддог. Ер нь бол зөвхөн нийгэмд ч юм уу хэв маяг амьдралын хэв маягт л өөрчлөлт оруулахыг л ер нь анх хүсэжсэн л даа. Юу хүссэн тэргээ гой хийхийг хүсдэг. Баригдсан л биш. Мэдхгүй яг л миний л байх газар угаасаа тэгэл хамгийн дуртай л газар шүү. Тэгэл бүхэл юмыг надад юмсан юм хөгжмөн гэсэн тэгэл хамттай болсон амар гоё. Тэгэл дээрэс нь би ихтэй бүр урд нь нэг тийм дуучин болно, хамтлагтай болно болно гэж юу төсөөлж байгаа ч гэсэн. Тэгэл анх нэг морин хуур дээр сураал хүүхдийн ордон мордонд явж байгаа л. Тэгээ хэсэг байж байгаа бөмбөр тоглолт сураал. Тэгээд байж байгаа дахиж гитар тоглолт сураал амар зориг морилготой л гэсэн. Би Монголын номер 1 гитарч болсон дуучин болно бол сүрхийн тоосго мос байшингээ сурч байгаа тоосгоо нэг 5 цаг автах юм бол тэргээ будаж муудаал. Тэгтээ тэргээ дүүр гэж чадаагүй л дээ будаад. Тэгтээ ямар ч юм тийм гэртээ ямар ч юм бүтэн жил тавцсан нэг өдөр 5 цаг гитара нүдэл. Тэгэл яг тэр үед радио гэдэг сонсоод бас найтрын хажуугаар нь орчих юм бил. Амин хэлэл аюу гоё юмсэн. Яг өөрийнхөө сонсоод кайф авдаг, инспирэшн өгдөг бүх тэр дуунуудчгээ тийм дөө өөрөө цохиохыг аюу хүссэн л тээ. Монголын төв хөгжимд нэг тийм энгийн байж болно гэдэг харуулхыг хүсэжсэн л тээ. Заавал рок гэхэр л тийм урт төстэй савх төмөр гинж болсон хүмүүс байдгүй ма зүгээр жижиг хүстэй зүгээр л энгийн хувцтай байж болно заавал тийм ур чадвар гээд байх хэрэггүй зүгээр л энгийн л байдлыг ер нь хүсэжсэн. Тухайд бол хүмүүс бол тэр болгон сайн хүрхээр юм урсгал бол биш байсан. Гэхдээ би бол энэ амтлаг бол амжилттай төрн гэдэгт бол цаанаасаа нэг яг ашиг мэтгэлтэй байсан. Хүчтэй метал биш рок хөгжмөр бол бид нэр их цангацсан байсан. Яг Монгол тийм хөгжмөр их цангацсан байсан үе гэж хэлж болно. Тийм хялбар хөгжим бол огт биш. Маш их авиас бүтээлчтэй, тийм сэтгэлгээ юм ясыг шаардсан юм хөгжмийн урсгал. Хөгжмийг хийхэд эсвэл хар аянд нь бий болгосон. Эсвэл одоо тултал нь хийсвэрлсэн байх шаардлагатай юм уу те. Тэгээд яг тэдний хөгжмийг ингээд сонсоод ангаад яг аль нэм болоо гэж таахад их хэцүү. Тэгэхээр миний бодлоор их гүцэтгэл их сайтай юм болоо гэж бодсон. Тэд нэр яг өөрсдөө дотроо байгаа тэр хөгжмөө хийдэг тэгээд яг хамтлагийн тэр дөрөн хүний хоорондын тэр зөвцөл тэр нэг нэг ойлгож байгаа нийлж тэр би болож чадж байгаа хөгжим бол үнэхээр гайхалтай юмс шилдэг юм хөгжим. Манай одно бол тийм үйл явдал яг өөрт тохиолдсон юмтай их олж дууцдаг. Манай дуунууд их ихэнх тиймэрхүүлдэг. Ялангуяа аюу бол тэгээл
ингээд зүгээр ингээд урсаал заримдаа шүлэг өмсөж яхад зүгээр ингээд шүлэг өмсөж яхад шүлэг нь өөрөө ингээд аюул болоод орж ирсэн. Олон ноотгүй. Бар ганц байрлалтай дээр дуу их өсөж эхэлсэн л дээ. Анх нөгөө зүуд нойронтой гэл дуу анх хамтлагтай зохиожсэн хөгжмөн. Тэгэл тэрнээс ашиглахэр нь их тийм юм хүн зохиох мохох тал дээр айгу хамтртай болсон шүү дээ нөгөө тал. Мэлхий гүнж гэдэг дуу гараад мастер микс хийгдээд дууссаны дараа тэгээд нүцгэ ах хэдвэл цомог хийвэл яасан юм бэ? Бид нар ч гэсэн өөрсдөө хүлээж ирсэн л да тэрийг. Тэгээд тэр хооронд мэлхий гүнжээ бичээд бид нар хэсэг хугацааны дараа Red альбомыг бүтэн хийсэн. Тэгээд яг тэр үеийн хаал нөгөө нэг эмоцрол хийгээл гэж хэлсэн. Тэгээд энэ хамтлагаас яг хүсчээсээ яг тэр дуу хөгжин тэр цомог бол гарч ирсэн. Надад бол яг хувьсгал хийсэн л цомог юм шиг санагддаг байсан. Тэгээд тэр үедээч би өөрөө яг цонгийн зургийн зурчаад дээр нь Red альбом гэж бичээд Лимонсайханд ингэж нэрлэлчээ ямар байна гэж асуужсэн л та. Тэр их гэсэн надад таалагдаж байна гэх юм. Хүүхд байхдаа хийсэн тэгээд амар гоё санагддаг шүү дээ. Одоо ингэж сонсохоор зарим нэг юм бүдүүн арай нэг юм бүдүүн бааг нэг юм хэцүү нэг юм хөшөө мөшөө зарим аккорд аккорд нэг юм нийттэй эсвэл нэг юм баасыг нь хөдөлгөөмөдлөө нь одоо бодохоор нэг марцсан шимжтэй санагдчихсан. Яг л нэг 20-20-той л үеийн бодлоо. Тохоо үедээ л хамгийн шинэлэг байж чадсан гэж боддог. Тэгээ. Залуучууд нэг хөөхтөд байсан юм да. Тэгэл инди пост панк гэл их тоглолтдаг байсан. Итгэлийг бол огтаалдаагүй. Тэгээд бидний анхны Red Red альбом цомогч гисэн. Маш их амжилтанд хүрч ирсэн. Тэр үед бас намайг Лимоны ахнар маань энэ клипэн тоглоулахад бас гаргаж иржсэн гэх юм уу да. Гэтэ гол нь хүмүүс танихгүй гэдэг шиг. Айгуу тийм хүч чадармалт гаргаж та пирогийн дүвдээр ажилласан ажиллагааг маань тэгээд хүмүүс нэг мэдээг өнгөрсөн. Хайртай гэдэг дууг нэлээд хүмүүс мэддэг болсон байсан. Тэгээд энэ дуу нэлээд нөлөөлсөн баг. Тэгээд мэлхий гүнж гэдэг дуу яг одоо бидний хүсэж ирсэн стилийн дуу байсан л да. Пост панк. Бид нар нэг хийцсэн юм дахичих хүсдүүлтэй өөр юмнууд л оролдож үз. Ер нь бүх цомгоо дандаа өөр өөр л гарахыг хүсдэг. Тэгэл яг бодит байдал руу илүү уусч эхэлсэн л дээ бид. Залуулааны ойролцоо бол арай жоох ондоо дууралтын хувьд ч гэсэн тэгээд шүлэг гэдэг нь гэсэн бас нэг арай нэг өөр болсон. Нэгтгэсээ бол илүү болж чадсан гэж хүмүүс ярьдیں۔ Тэгээд би ч гэсэн бас дотроо тэгэж боддог л да. Sex rock өөр ертөнц байсан гэл тэр дуунуудтай бас дуртай. Хөгжмийн тоглолтууд нь ч гэсэн арай өмнөх цамгаас хөнгөрцөн нэг тийм цамг лсэн.
яг нэг тийм дундаж үе юм бол тэгэл одоо байсан гэж тэр дуу мөгийж авт хүртэл нэг гитарын соло сахуулаад нэг шал өөр арай нэг ондоо тэр хооронд бид нэр аяг хөсч өгдсөн л да бодож сэтгэж байгаа юм уу урд нь бол цомогтой болохыг үсээд хийдэг гэсэн бол хоёр дахь цомгийн дээр арай өөр юм гаргахыг хүссэн. Тэр сэдвийн үед их гоё чөлөөтэй тийм баригдмал биш. Одоо заавал ийм юмны тухай өгүүлнэ гэдэг ах юм байхгүй тий. Тэр нь их гоё санагддаг. Бидний нэг хамтарч ажилласан дуу юу UBS Music Awards шагналдсан шилдэг альтернатив бодлого. Тэр нь болохоор бид нар бас зүгээр өөдөө шүү дээ. Өөдөгийн студи гэжгүй болонд очоод би нэг шинэ дуу авцсан Fish Eye. Тэрнийгээ туршиж үзэх гээд G Lemon Sayer-ийн клипийг дан Fish Eye-аар клипийг хийжсэн. Тэгээд зүгээр л хальт хийгээл өнгөрсөн нэг цаг зураг аваад тэгээд монтажлаар гаргаасан чинь 10 сард нэг шагналд. Уулын би ихдээ тэрний 1-2 жилийн юм болоо байсангаар шагналаа аван мэддэгтэй аюутын юм гэсэн их ихтгэлтэй байсан. Одоо тэрийг гүцэх клип тэр үед тэр жил гараагүй гэж бодож ирсэн. Яваагүй. Тэгснээр одоо хаа ирсэн зүгээр нэг туршиж байгаа юм шиг тийм клип авч ирсэн. Саваад хамгнав шоуад гарсан шатууд шоу. Синттэй л доонууд хийх сонирхолтой болж эхэлжсэн. Тэгээд ингээл угаасаа юм болгон чи ингээл яваал гэдэг чинь тэгээд өмнөхөөрөө ингээл тоглоолах юм бол мэдээж өмнөх юм байна. Өмнөх ганц нэг уралдах мууртууд угаасаа яг сүүр юмнууд байна. Тэгээд дээрэс нь клауштай тэгээд энэ сарзга синт менттэй тэр доонууд хийх юмсан гэж авих бодож ирсэн. Тэгээд тэргээрээ хийгээл. Хуучны хөгжим синт ихтэй тийм электро рокод гоё сонсогддог. Яаж шинжилт хийж чадах вэ? Ярсны эцэст угаасаа бид нэр ингээд сонсдог дуунуудаа нийлүүлээ сонсоод ихсэн чинь яг л яг синтний үе байсан байна. Тэгэл тийм учраас бид нэр хамтлагтаа синт хөгжим ихээр ашиглаж ихсэн. Энэ түлхүү гитарын үүрэг оролцоо жоохон багасгасан. Ер нь тэгэл мөнхөөс идэвч хайр дурлал байгаль тэгэл ер нь тэр л юм шүү дээ. Бидрээс гарч байгаа юм нэг ус юм шин. Одоо гурван цомог гарцсан гэхэд бол цонг болгоо ялгаатай. Улам яг амьсгийн хавьд бол өсөж явж байгаа тий. Илүү одоо тийм мэрэгжлийн тал руугаа өсөж явж байгаа нь бас анзаар гэж байгаа. А тухайн цаг үед
ямар технологи бас гарч ийн тэр нь дотор хүмүүс өөртөө илэрхийлж эхэлдэг гэж би боддог. Тэгэхээр би Lemons-ыг бол их тийм өөртөө олсон хүмүүс гэж илүү хэлэх байна. Сэтгэл санаа минь сансраа тэмтрэхгүйгээр хүртээ зэрүүнээрээ зүтлээ өөрөөсөө гарч явлаа тэндээс нэгэн шин дуудаа тэр зүг рүү хөтлөгдөө зүй тогтлыг сарниулаад үл маань унтай хөвлөө чингүй хөнгөн хөндөрсмэн дэлхийгээс намайг шүлөөч нэг туйлаас нөгөө рүү гэрлийн үзүүр гүйцлээ дээр тэнгэрийн зай Спихо Петерхүй нэмрэг Тэмтэлэ Тулаа одна гэд бүр гурлаа нээлч тоголж үзээл харангайх нэрээ хүчин дээр нууцаар тэгээл Тэгээ шууд тэр өдрөө л ер нь хэдүүлээ ямпруу болохгүй байл Одоо ч одногийн хоолоос таалагдаал Тулгаач та хажуугаасан тэй арга байл маш сайн хэсэн л тэ бүр бич бүр сүултээ нөгөө сонгодог хүчин ч майж баг рок болох төдий болтол нилээ бүр А айвэн санаа барсан. А та самуурсан гэх юм даа тий. Яг тэр энэ ингээд гэхгүй ингээд харахгүй даа. Хайгаа тэмтжээс үйл дээр нь бол яавал зүгээр яавал яах вэ гээл тий. Тэгтэл таарсан л да. Лимос юм тулга. Олоо штэ. Заавал би байсан байгаагүй одоо яаж мундаг явж байгаа вэ тий. Манай бас тодорхой хэмжээний лимос ч бас инди рок, пост рокийг бас урсгалыг Монголд анх гаргаж ирсэн гэдгийг бол найз дүрс багтдаг. Би уршаагаан сургуульд явах гээд Эж аав нэг самаатан сайхан наад цангээд тэгээд хамтлаас гарсан даа. Стил сонирхол энэ төр нэр ус надтай ерөөсө таараагүй. Эднэр бол яг би нэг олоод яг таарсан. Тэг би одоо бас баялдаа шээ. Хамт байгуулцсан. Тэгээд нэг одоо ийм гоё явж байгаа. Бүр харин бүр илүү баялж байна. Самтлагийн хувьд илэрхийлэх гэсэн бас нэг санаа нь гэвэл ив нэгдэл баг л та. Хөгжмөд олгоч айгүй одоо жишээ нь жоохон хэцүү явж ирсэн бол нэг гоё хамаг юм тайлагдаад явчихсан шүү дээ. Онгоогаал тэнгэр онгоолаа гэдэг шиг лээ. Жирийнл байхыг ямар ч үедэл тийм л байх гэж боддог. Тэгээ хамгийн гол нь дуртай энийг хийхгүй байж чадахгүй. Өвчм сонсохгүй байж чадахгүй. Миний өвчмд маш их нөлөөтэй. Яг л Ах хүмүүжсэн яг хүмүүжүүлсэн хүмүүс нь яг лимонс юм болов. Мэдээж том өөрчлөлт орсон. Одоо яг тухайн үед мэдээж нэ одоо инди рок хөгжим бол нэлээ хүчтэй орж ирж байсан. А тэгээ тэрийг бол яг Монголын одоо хөгжмийн ертөнцид бол яг бодит утгаар нь лимонс хамтлаг хамгийн анх одоо орж ирсэн гэж хэлж болно. Барууны хөгжим Монголд яг голөгдөхөргүй чанараар хөгжиж болохоор юм байна гэсэн мэдрэмжийг л анхаарч ирсэн. Энэ лимон самтлуулыг нэг өөр юм гэсэн философитэй. Тэгээд өөрсдийн нэг юм гоё мэдрэмж. Тэгээд яг өөрсдийн одоо туулсан амьдрал тэр бүгдийг өмтөлд шингэж чаддаг.
тэр шитараа хүмүүстэй гоё хүрдэг гэж боддог. Тэгээ дуунууд нь ч гэсэндээ үнэхээр одоо тийм гоё байж чаддаг тий. Амьдралтай нэг амар хитрхи амар хийсүр ч юм уу. Агуу юм хийх гэдэг ч юм уу тэрэндээ биш. Зүр хүмүүсийн одоо үгийн ч гэсэн сонсон, аян ч гэсэн сонсон хамт тагаад болоход ч гэсэн их аятайхан байдаг болов уу гэж би бодож байна. Яг л зүгээр бүх юм яг ингэдэг нэг тийм жигд явагдчих зүгээр арай өөр өнцгөөс харуулж чадсан. Тэгэл ер нь юм ийм байх хэсгүй юм байна гэдэг л Red Alpha хүмүүс хамгийн одоо мэдэрж исэн юм даа. Lemon сандлаг бол одоо 2006 онд Red Album бол одоо Монголын рок амьд хөгжмийн бол бас нэг шин давалгааг гаргасан гэж би өөрөө бол дүгнэв. Энэ дүүнээсээ би цааш ч гэсэн маш олон зүйлийг хүлээж байгаа. Манай Lemon-ийн одоо шинээс одоо CD болгоноос өөрсдийгөө өөрчилж чаддаг бас шинийг санаачлагч те дэвшилтэд тийм арга барилтай хамтлаг юм болов гэж боддөө шүү дээ. Тоглож байгаа стил дуунууд бол маш их зөгсөн байдаг. Хамгийн гол нь одоо ингээд жишээлбэл манай Аццанаар ингээд Lemon-ийн дуу явах гэхэл зэрэг ингээд нэг мэтгэ тэрийг ингээд тогтооцсон байдаг. Одоо энэ маягаараа бол тэр бас нэг онцлог нь гэж би бас бодож байна л да. Бас тийм аялгуутай тийм ээ. Тэгээд химнэл нь тийм химнэл нь нөгөө тийм хүнд ингээд хурдан хүрдэг тийм онцлогтой хамтлаг гэж би бодож байна. Тэгээд энэ олон жил бас ингээд цуг байгаад энэ хамтлаг байх юм л хэцүү байдаг л да. Тэгээд бас уран бүтээлээ ингээд тууштай хийж байгаад бас баярлагдав. Тэгээд юм нь бол гоё хамтлаг гэж боддог. Тэгээд хөгжмийн тал дээр бол бас нэг олон хөдөлгөөнтэй хөгжим одоо биднесс бол тэгээдээ гэдэг шиг л биш. А нэг яг донжийн олсон хөгжмийг тоглодог болохоор хүмүүст хүрдэг болов гэж боддог миний хувьд. 80-аад оны New Wave урсгалыг дахин одоо сэргийж байгааг бол Lemon сандлал хийж. Хийж байгаа хөгжим одооний залуучуудын сонирхол бас цаг үетэй нийлж явж байгаа болов гэж бодож байна. Бид нар энэ хамтлагт ингэж хөрөнгө оруулснараа Монголын урлагт бас нэг шинэ гайхалтай цамбыг бүтээсэн гэдэг баяртай. Их тийм дүүрэн дууралттай маш юм саний өвөрмөц үг аястай яг жинхэнэ хотын хөгжим тоглосон онцлог гэж би боддог. Lemon-ийн бол Lemon-ийн Монголын рок pop хөгжмийн одоо хөгжилд орсон хог нэмэр бол бас их чухал гэдгийг энэ саяны миний хэлсэн зүйлүүдээр бол нотолж болноо.